Give it to me, I'm worth it. Baby, I'm worth it. Uh-huh, I'm worth it. Give me, give me, I'm worth it. Сайн байцгаана найзуудаа, би Төрийн банкны ажилласан чинь Иргэс банкаар хэрэглээний төлбөрийн хялбар төлөхийг та бүхэн зааж өгье. За, юуны өмнө та бүхэнд одоо Төрийн банкны application аас та бүхэн утсан дээр суусан байх шаардлагатай. За, тэр хэсэг рүүгээ application оо дарж ороод, за, хэрэглэгчийн нэр мэдээж хэрэг та утсан дээр байх хэвээр. Тэн дээр үргэлжлүүлэх гэдэг товчийг дарж өгнө. Тэгээд нууц асуулт хариулт гэсэн хэсэг гарч ирнэ. Энэ дээр нууц хариултаа оруулаад, за, ингэж оруулаад үргэлжлүүлэх товчийг дарнаа. За, сайтын нууц зүглэх хүргэж бас байгаа. Бас дахиад нууц үгээ давтаж орно. Энэ дээр бас дахиж түрүүнийхээ нууц үгийг давтаж оруулаад нэвтрэх гэдэг товчийг дарнаа. За, ингээд дөрвөн цэсгээр шиг төлбөр гэсэн хэсгийг сонгоод эндээс хэрэглээний төлбөрөө сонгож өгөх шаардлагатай байгаа. Орон сууцны төлбөр гэдэг дээр дараад тэгээ хүлээгдэж байгаа. You see me in the spotlight, ooh, I love your style. За, тэгээд дахиж өөр хэрэглэгчийн нэрийг сонгоод, тэгэхээр контор, цахилгаан, сөөх гэсэн төлбөрүүд гарч ирж байна. Энэ гурваа ингээд шагталж байна. За, мэдээж та бүхэн өөрөө сонгож төлж болно. Аа, за, тэгээд нийт төлбөрөө одоо гарах дансаа сонгож өгнө. Аа, тэгээд дансаа сонгож өгөөд өргөжлөлт төвчийг дарлаа. Дахин нэг шалгаад төлөх. За, ингээд хүлээгдснээр одоо контор, цахилгаан, сөөх төлөгдсөн гэж гарч ирсэн байна. Нэг дүн үний дүн доор байна. Тэгээд дуусгах гэдэг товчийг дараад гарна. Та бүхэн тэгээд хялбар аргаар хэрэглээний төлбөрөө төлж хөвшөөрэй. Баярлалаа. It's all on you, it's all on you, it's all on you. So what you wanna do? And if you don't have a clue, not a clue, I'll tell you what to do.